Үзэсгэлэн хүн амыг орон сууцжуулах бодлогын хүрээнд засгийн газраас баталсан 100 мянган айлын орон сууц хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулж байна. 100 мянган айлын орон сууц хөтөлбөр төслийн шийдвэр гарснаар орон сууцны оролцогч байгууллага, аж ахуйн нэгжүүдийн тоо өсөж, хотон хороолол баригдах нь нэмэгдсэн. Нөгөө тэйгүүр иргэд нийтийн дунд орон сууц худалдан авах сонирхол нэмэгдсэн тул орон сууц үзэсгэлэн зохион байгуулахар болсон байна. Тус үзэсгэлэнд зам тээвэр барилга хот байгуулалтын яам, нийслэлийн засаг даргын тамгын газар, барилга хот төлөвлөлтийн газрын хамтран оролцож байна. Иргэд уг арга хэмжээнд оролцсноор 100 мянган айлын орон сууц хөтөлбөрийн талаар орон сууц худалдан авах захиалгад анхаарах зүйлс, барилга орон сууц ашиглалтанд хүлээж авахад гардаг зөрчил зэрэг барилга орон сууцны хүссэн мэдээлэл авах боломжтой юм байна. Сууц 2012 хаврын төрөлжсөн үзэсгэлэн 2012 оны 3 сарын 23-наас 25-ны хооронд үйлдвэрчийн соёлын төв ордонд болно. Энэ үзэсгэлэнгийн үеэр Улаанбаатар хотод орон сууц барьж байгаа 35 гаруй орон сууцны компани 50 гаруй хотхон хорооллууд танилцуулагдана. Мөн урт хугацааны зээл олгож байгаа банкуд, үл хөдлөх хөрөнгийн зуучлалын компаниуд оролцож байгаа. Үзэсгэлэнгийн үеэр орон сууц худалдан авахад боловсрол мэдлэг олгож, орон сууцны банкнуудын зээлийн үйлчилгээний мэдээлэл өгөх, томоохон орон сууц хотхоны барилгуудаа танилцах боломжтой байна. Нийт 40 гаруй байгууллага оролцож байгаагаас 32 барилгын 45 хотхоныг танилцуулахад бэлэн болжээ.